Давид энэ л сайхан тал дээрээс сэтгэл дотсон халын наадмыг харж байна. Хөдөгмөрдийн цанз үхэлцэж хүчит баатар жанжин дөрөөжин тэнийж бүх билгүүдийн удамт нутаг ав хушууныхан тал байд орж ирлээ. 现在向我们走来的是阿巴嘎奇吉祥彩车，彩车上英勇的别里古台将军在母亲夫人及护卫的陪伴下向长生天祈福。 Ардын ардан бэлэг болгонгөрөгсөн мөнгөөр уралж бүтээсэн бэлгүүдээ баатарын шуумалтай тансаг чимглэлтэй тэргэн дээр эдэн Чингис хааны дүү бэлгүүдээ баатар татан Жанжин баатарынхан хамт саатах нь үнэхээр сүртэй. Амгчууд удам судраан бүх бэлгүүдээ баатараас ишигтэй хэмээн сүжрэн бэлгшээж тахилаг үйлдэг ёс наншилтай. Бэлэг古台是阿巴嘎部落的始祖， 他凭着赫赫战功，集平天立地的英雄气概，在成吉思汗统一蒙古高原的过程中，发挥了不可替代的作用，同时也赢得了蒙古人民的世代敬仰。别里古台的雕塑礼品将永远珍藏在锡林郭勒盟蒙元博物馆。 харморотгож улс орондоо нэртэй л да. Мөн ав хушууны хармарт өрхийн цэргийн сомгож 20-р зууны дунджаар гэлцж байсан түүхтэй. Ав хушуу бас язгуур урлаг соёлоо нандин авч ява өвтэй нутаг. Энэ нутаг хүчит бүх хөөмэй туулгээ тархаж уран сэргээг сонсоход сэтгэл догдох аялгуу дуугар баяан. Урлагчин залуус минь авгийнхан хилэн галзуу баатар хэмээх ардын туулийг сайхан хайлж байна да. 在呼麦声中，民间艺术家吟咏英雄史诗《锡林嘎拉珠巴特尔》在英雄史诗的杰作中，64位驾驭阿巴嘎黑马的勇士入场。艾斯姆斯基达，阿多多钦巴斯克顿。 Жалам хар хамтлагийн алтан бүргэд бодроо авг нутгийн хан авгийн сайхан дуу хэмэх дуу ардын ардан өргөн дөвшүүлж байна. Араас нь сэнсэн хар морьтон орж ирж байна да сэтгэл догдуулж байна. K骏马组合和蓝野乐队演唱的是《阿巴嘎故乡》。 Дооны хүмүүсээр өөрдөн өрөөдөрөн уянтай сайхан жаргалгүй хэмээн хүсэн өрөөё. Шелтан, кем бил отом нота, и цинь рожин гестан.
эрхэм хүндэт үзэж шидэ, эрхэм сонсож шидэ.